Нэг үе бодвол манай улсын дотоодын үйлдвэрлэгчид чанартай хэрэглэгчдийн ташаал нийцсэн бүтээгдэхүүн үйлдвэрлэж зах зээлд нийлүүлэх болжээ. Гэхдээ тэдний өмнө зээлийн барьцаа хөрөнгөөс эхлээд тулгамдсан асуудал цөөнгүү байдаг учраас төрөөс жижиг дунд бизнес эрхлэгчдийг дэмжих чиглэлд тодорхой хэмжээнд анхаарч байгаа юм. Гэхдээ жижиг дунд үйлдвэрлэл эрхлэгчид ялангуяа арьсан эдлэл үйлдвэрлэгчдэд түүхий эдийн асуудал хүндрэлтэй байдгаас шалтгаалаад зах зээлд харьцангуй өндөр үнэтэй бүтээгдэхүүн нийлүүлэхэд хүрдэг гэж байна. Оргил цаг мэдээллийн хөтөлбөр өнөөдөр энэ болон жижиг дунд үйлдвэрлэл эрхлэгчдэд болоо тэдэнд төрөөс үзүүлж байгаа бодлогын асуудлыг онцолж байна. Монгол улс хэрэглэгч улс гэсэн нэр зүйсээр өнөөдөр хүрсэн байна. Учир нь бид хэрэглэж байгаа бүтээгдэхүүнийхээ ихэнх хувийг гадны улс орнуудаас импортоор авч байгаа юм а. Дэлгэсэн дээрээс үзэгч та бүхэндээ энэ тухай тоо мэдээллийг илүү дэлгэрүүлж танилцуулъя. За, салбарын сайдын мэдээлж байсан тоон судалгаанаас харвал манай улс өнөөдрийн байдлаар гэхэд шатхууна 100% гадны улсаас авч байгаа ба за өмсөж хэрэглэдэг хувьсынхаа 62% мөн л гаднаас худалдан авч байгаа юм. За, мөн дотоодын төмөрийн хэрэгцээний 90% импортоор авч байгаа бол элсэн чихрийн хэрэглээний хувьд 100% гаднаас хамааралтай байна гэж хэлж болохоор байна. За, харин манай улсын хувьд мал аж ахуйн орон хэрнээ бид сүү болоод сүүн бүтээгдэхүүнийхээ нийт хэрэглээний 74% импортлож байгаас харахад үйлдвэрлэгч биш хэрэглэгч улс орон болж гадны улсаас хүнс бараа гэд бүхэл зүсээрээ хамааралтай байна гэж хэлж болохоор байна. За, тэгвэл хэрэглэгч улсаас үйлдвэрлэгч орн руу шилжүүлэхийн тулд энэ 3 дугаар сард улсын хурлаас аж үйлдвэрийн тухай хуулийг баталсан байгаа. Уг хуулиараа төрөөс үйлдвэр эрхлэгчдэд хоёр төрлийн томоохон дэмжлэг үзүүлэхээр тусгасан байгаа юм а. Энэ тухай мэдээллийн дэлгэрэнгүйг сурвалжлагч Ариун Зул хүрэх хэр бэлтгэлээ. Тэгэхээр өнгөрөх 6 дугаар сард манай улс аж үйлдвэрийн бодлого улсын хурлаар баталсан байгаа. Энэ баримт бичгээр манай улсын аж үйлдвэрийн салбар цаашдаа ямар стратеги төлөвлөгөөгөөр хөгжих вэ гэдэг нь тодорхой болж байна гэсэн үг юм. Бодлогын хүрээнд 5 жилийн дунд хугацааны стратеги гаргах юм байна. Ингээд 2030 он гэхэд Монгол улсын аж үйлдвэр өндөр технологиор суурилсан өрсөлдөгч чадвартай болно гэж салбар яамны зүгээс харж байна. За, мөн үйлдвэрийг дэмжих хөл батлагдсан байгаа. Хуулийн гол зорилго нь экспортыг дэмжих, импортыг орлох үйлдвэрүүдийг хэрхэн дэмжих вэ гэдэг харилцааг зохицуулж өгсөн байна. Уг хуульд үндсэн 3 чиглэлээр үйлдвэр эрхлэгчдэд дэмжиж байгаа юм байна. За, 1-р хүүгийн зэрэг олгох юм байна. Арилжааны банкудаас гарч байгаа бизнесийн зээл одоогийн байдлаар жилийн 20% хүүтэй байна. Тэгвэл хуулийн хүрээнд үйлдвэрлэлийг хөгжүүлэх санта болж энэ сан тодорхой хэмжээний хүүгийн төвшин тогтоож засаг батлах юм байна. Ингээд энэ сан арилжааны банкны хүүний зэрэг үйлдвэрлэл эрхлэгчдэд олохоор зохицуулалт хийж өгсөн байна. Бид нар зөвхөн зээл өгөх гэхээсээ илүү одоо тухайн хүүгийн зөрүүг өгнө гэдэг нь нэг талдаа арилжааны банкудтай хамтраад ажиллаж байна. Тэдний актив бол гарна. За, нөгөө талдаа бол ер нь бол баг их үсрээр бид нар олон дэмжлэг хийх бололцоотой болж байна. Тэгэх юм бол бид нар зээл өгөөгүй хүүний зөрүү гэж байгаа учраас. Ингээд экспортын чиглэлийн үйлдвэрт мэдээж технологи чухал. Тэгвэл сүүлийн үеийн технологи ашиглаж үйлдвэрлэл явуулсан аж ахуй нэгжүүдэд 10 жилийн хугацаа төрөөс тухайн технологийн үнийн дүнгийн 75% дэмжлэг болон олгох юм байна. Энэ мэдчлэнгээр үйлдвэрүүдийг дэмжих бодлого хэрэгжиж эхэлж байна. За, мөн импортын тарифт өөрчлөлт орсон байна. Энэ нь импортыг орлох үйлдвэрийг дэмжиж дотоодын зах зээлийг дэмжихийн тулд дотооддоо үйлдвэрлэж чадаж байгаа бүтээгдэхүүний гадаа зах зээлээс хамгаалж, за, ойролцоогоор 371 бүтээгдэхүүний импортын тарифыг 20 хүртэлх хуваар нэмэх эрхийг засгийн газарт өгчээ. Энийг одоо хамтарч ажиллах тэр төрийн институтуудад танилцуулах асуудал чухал байгаа. Тэгэхээр бид нар дөнгөж одоо хуулиа батлуулад хэлэлцүүлэг хийсэн байгаа. Гайлыг, гайлын ерөнхий газар, за, худалдаа олтын газар, татварын ерөнхий газар, за, мөн одоо манайхтай холбоотой маш одоо яг бодлого нь уйлдаж явдаг яамдуудаас оролцуулаад бид нар эхний хэлэлцүүлгээ бол хийцэн. Мөн худалдаа авалтын хувьд өөрчлөлт орсон байна. Ингээд дотоодын үйлдвэрээс худалдаа авах, за, чанар стандартын шаардлага хангасан барааны жагсаалт мөн батлагдсан байна. Тодорхойлбол бүх төрлийн хэвлэн бүтээгдэхүүн, сахин бүтээгдэхүүн, эсхий бүтээгдэхүүн, оюмл үслэг хувцас, носноолуурын бүтээгдэхүүн, модон бүтээгдэхүүн, замбарлагын бүтээгдэхүүн зэрэг нийтдээ 12 төрлийн бүтээгдэхүүнийг зөвхөн дотоодоос авах юм байна. Ингээд тендер зарлаж дээр бүтээгдэхүүн үйлдвэрлэж байгаа аж хүнэгчүүдээс сонгон шалгаруулалт хийж авахар зохицуулалт хийжээ. Төрөөс дотоодын үйлдвэрийн эрхлэгчдэд энэ мэдчлэнгээр дэмжиж эхэлж байна. Тэгвэл дотоодын үйлдвэрийн эрхлэгчдийн зах зээлд гаргаж байгаа зарим бүтээгдэхүүн өндөр үнэтэй байгаа тухай хэрэглэгч